За дараагийн захт маань зөвхөн хоёр алга гэдэг үгний хүн заагаад өчгийг үсэн байсан. Тэгээд тогон цааш үе. Сарын туяа ч юм уу хоёрын болснаар цааш үе за. Thank you.
сайн иймэрхөө. Дөрөвнөө хэмжээгээр. Шөнө шивсэн дараа. Хоёр цаг хэлвэж байна. Чи дээр хоёр цаг. Мим нэг хоёр цаг, пиам нэг. Энд дээр хоёр цаг гэж бол нэсэ шууд өөрөө нэг шинэ тоглоод өөр нэг тоглоод яаж болов авчихсан шүү дээ. За ер нь дуугаа тахаа тоглоос орчихнес. Тэгээд цолоос тоглоход бол ганцхан Сэн дээр си минь орж ирж байгаа. Нэг гэсэн нэг төр утсыг та дараад доотлон дөрөв утсаа тоглож сапаа тоглож байна шүү дээ. За тэгээд өөр битүү аккорд бол байхгүй. За гэхдээ дуу чимбагийн хэсэг өнгөтэй, дуу сонгохтой, эсээсээр тоонгохтой. Шууд ми дараа. Ингээд шууд мигээс тоглох юм шиг. Мигээс тоглохоор ингээд ми до дис минор, фа дис минор, си мажор гэсэн ийм битүү аккордууд ер нь цаавал ашиглаж тоглоно. За тийм чаддаг хүмүүс нь бол ингээд дага тоглоно үз. А битүү борилтаа сайн тоглож чадахгүй хүмүүс бол заавал ингэж солиос си сектаад ми руу орж ингэж өнгө солиодох шаардлагагүй зүгээр л солиос зүгээр тоглож болно шүү дээ. Тийм бол ганцхан битүү борилт нь аккорд нь си минор аа бием нэг ингээд цахаад болчихвол эсвэл бүр энэ доор 7-р ладан дээр 1-с 4 хүртэл тарайд энэ чинь ингээд ганцхан гоо хөвтөж тарайд батлан дээр цахаад болчихвол ингээд болчихвол гэсэн үг эсвэл ингэж энэ дөрөв ингэж тоглож тохиолдолд энэ дээд хоёр утсыг ер нь дуурахгүй байх хэрэгтэй тийм учраас эн эрхийн ургуур дээрээс нь тавуулж олж байгаа 5-р цагийн хаачих хэрэгтэй. 5 6 2-ыг. Тэгээд 5 сонсохдохгүй. Доотлон дуу сонсох гэсэн үг байхгүй. За ингээд энэ дуу тавьж болно гэсэн үг. Юу нь л хэрцэн гайгүй. Мигээс тоглож жоох хүн дэж магадгүй. Тэгээд мирүү цаав шилжих гэдэг шаардлагагүй. Сойлоор тоглол болно гэсэн. За яг энэ хоёр сараа чимээ дагаж тоглоомор байвал тулмаар байвал Сэсэр тунд нь авчулаад мирүү өгсөж тулна гэсэн үг. За тэгээ буцаад сойл руу уруудахдаа ре аваад сойл руу орж байгаа шүү дээ. Ийм алдалт хийж байгаа. За тэгээд бичлэгээ үзээд дуугаа тоглож сураарай. Амжилт хүсье. Баярлалаа.